Эл Travel-тай хамтран хүргэж байна. За, хэрвээ та нар санаж байгаа бол түрүү жилийн үедээ Туркийн Стамбул болон Анталиагаар ийм залуучуудын VIP групп аяллыг хамтран зохион байгуулсан. За, энэ удаагийн аялал болохоор яг энэ аяллын маань эпизод 2 байгаа. Харин Туркэд биш, Египтэд. За, таалан саярах нь уу? Дөрөв дэх аялал цогтой байж байгаа. Гэхдээ хамгийн их хүлээж хүсэж явж байгаа аялал Египт. За, хоёр дахь аялал явах чинь сэтгэгдэл. Маш их удаан хүлээлээ. Угаасаа манай эхнийхээ аймар гоё байсан тий. Гэхдээ удаан удаан гэж хэлсэн чинь бүтэн жил юу вэ? Хурдан байна тий. Сар шиг л өнгөрлөө. За, бараг унтаад сэрэхэд нэг мэдэхэд. Оо. За, тэгээд очоод уулзъя тий. За, бид нар Хургада руугаа нисэж байна. Стамбулд 12 цагийн layover-тэй гэж байгаад. Онгоцон дээр бас нам хамт юм. Харин тийм ээ. Ядарч шүү. All these people go laugh at me. All these people go use me play. May God dey bless me and my family. Yeah. Aye, aye, aye. Nobody fit be somebody. Somebody fit be nobody. Never look down on no. Aye. Ирсэн бид нар. Гайхамшигтай, үнэхээр гайхамшигтай. Үзэсгэлэнтэй гэдэг үг хэлье дээ. Тийм. Гүч хүмүүчтэйгээ ирсэн. Одоо энийг бид нар Монголоос гарчаад ерөөсөө одоо бол оймсоо тайлаагүй байгаа. Чи яг юу яриад байгаа? 36 цаг адлаа. Тэгээ жоохон ядарсан явж ийн. Тэгээ жоохон буудал дээр ирсэн. Тэгээ буудлынхаа эргэн тойрон дээр тайлсан чинь бүтээ. Үнэхээр үзнэ хамгийн гоё. Нэг сонин. Би бүр хэзээ ч ингэж бодоогүй байж байгаад ирсэн чинь. Үнэхээр гоё. Үгээр хэлэхийн аргагүй нэг нөгөө нэг жоохон юм үзэж шок. Тайлагдана гэдэг шиг л дээ. Тий, арай өөр байна. Таиланд, Майландаас шал. Энэ чинь угаасаа улаан тэнгис гэж болох Red Sea тий. Red Sea. Red Sea. Гэтэ юу Анталиагийн далай ч гэсэн яг ийм гоё цэнгэг байгаагүй шүү дээ тий. Харин энэ нэг Энэ аягүй сумд ийм тув тун номин цэнхэр өнгөтэй амар. Тэгээд хараа давалгаагүй байгаа зү. Аймар тогтун. Ингээл түрүү жил чинь сөмөрөө юу дээр нэг би сэлэгч ч гэсэн энэгээр би сэлчих юм шиг санагдаад байгаа. Дөнгөж сэл сурж байгаа ч гэсэн. Тэнгист гарахангуут ингээд савлаад үсрээдсэн шүү дээ. I try to inform him where is him room. He say, I know, I know. I don't. But he didn't know. За, сайн уу? Бид тэр хаана байна гэж. Египт. За, энэ бичлэг маань түрүү жил яг үдид бид хэд Туркийн Стамбул, Анталиад Гил Travel-тай хамтраад энэ найзуудаараа гоё аялал зохион байгуулжсан шүү дээ. Тэрний эпизод 2-ыг хийж байна. Тийм, бид тэр тэгээ хоёулахнаа биш байгаа. Бид нар 10 хэдүүлээ хамтдаа. Тийм. Олуулаа байгаа. Тэгээд энэ удаагийн аялал маань Египтийн Хургада хот болон Кайро хотуудаар аялж байгаа. Тэгээ хамгийн эхний байрлах газар маань Хургадад 3 хонож байгаа. За, тэгээд өглөө л ирсэн. Тэгээд ерөнхийдөө төхнөө цай майндаа ороод энэ хавьтайгаа танилцаад явж байна. За, ирэхээр болохоор нөгөө Стамбулаар дамжиж ирсэн. Тийм. Тэгээ яг одоо Монголд битүүн болж байгаа. Цаг агаарын хувьд болохоор юм гоё Монголын зун шиг өглөө орой жоохон сэрүүхэн гэсэн тийм. Өглөө оройд болохоор хүлээтэй явна тэгээ. Тийм. Өдөртөө болохоор яг зун шиг л. Тийм. Тэгээ өмнөх аялал үзсэн бол манай энэ аялын группт хоёр найз маань Францаас нэгдсэн. Тэгээд тэр хоёр маань ирж байгаа. Тэгээ одоо явж тусалцгаая. За тэгээ тэрнээс өмнө хэдүүлээ газ room tour. За тэгээ. За одоо хэдүүлээ Хургадагийн тур явах чинь хэдүүлээ манай хотелийн room тэй танилцацгаая. За ингээд шууд орж ирээд шууд 0 өрөө. Өрөө том өргөнөлтэй. За ингээд шкафтай. За тэгээд энэ чинь ингээд хоёр орон, нэг нь аймар том, нэг нь хоёр хүнийх, нэг нь нэг хүнийх. Тэгэхдээ бид тэр хоёулахнаа байгаа. За тэгээд энэ өрөөний хамгийн гоё нэг юм бол энэ view. Шууд ийм pool access-тай. Энүүгээрээ шууд гараад явхад аймар боломжтой юм байна. За энэ чинь нэг ийм хөөрхөн суудаг хэсэгтэй. Тэгээ надад бас хамгийн таалагдж байгаа юм энэ аймар таалагдлаа. Юу вэ? Ингээд сууж байгаа юм шүү дээ. Сүлдээ манай хоёр одоо ирлээ сэтгэл Сэтгэл өндрөө өнгөрсөн жил хөрх юм уу хоёр найзгаа Стамбул дээрээс доголон нулимстай өдөж өгсөн. Одоо нөгөө нүднээсээ нулимс гаргуулаас хүлээж идэм юм уу? Дөнгөж сая буусан гинэ. Аа? Жил болсон юм шүү дээ. Харин тий яг одоо яг 300 бараг 65 хонч уу? Тэ? Мангар хурдан өнгөрчлөө дөө. Яа тэгээд жилийн дараа бид хэд Монголоос нөгөө хоёр маань Францаас яг уулзаж ярьсан да. Яг жилийн дараа дахиад уулзах чинь да. Гэхдээ энэ удаад тий энэ удаад Египтэд уулзах чинь. Сэтгэл маш өндөр байна. Жилийн аяллын манай гишүүн байна. За хоёр дахь аяллын сэтгэгдэл хуваалцаач. Египтэд ирээд гоё байна. Хоол идээд гоё байна. <laughs> Дулаахан гоё байна. Жаргаж байна. Одоо зөндөө гоё гоё юм үзэгдэл байгаа тий. Клеопатрагийнхаа сүнсийг сэргээхээр ирлээ. Look at her started from the ghetto. Happy birthday. Йоо, за юу вэ? Happy birthday. За хай хай хай. Look at me, I started from the ghetto. They say I will never make it big. За хай. А ядарч байна гайгүй юу? Биднийг бодвол гайгүй юу? Арай гайгүй. Жоохон баг 2 3 сайн явж байна. За сайн явж байна. If I no get all these people go laugh at me. All these people go use me play. Make all the bless me and my family. Yeah. Aye, aye, aye. За сайн явж ирээ. Ядаруу гайгүй юу? Somebody, somebody, if you be nobody, never look down on no. Aye, Танаа өрсөлдөгч. be somebody, somebody, if you be nobody, never look down on nobody. Me, I make class. Look at how I started from the street. Look at how I started from the ghetto. They say I will never make it big. Me, I tell them say oh no. Look at me, I started from the street. Look at me, I started from the Миний энийг идэж байна. Яа. Гуляш. Чи юу авсан? Бас баяр чи. Энэ Мексик юу гинэ? Будаа гинэ. Мексик будаа идэж үзээгүй тэгээд хамт идэж үзэж. Looks yummy. Сайхан хооллоорой. Баярлалаа. Look at how I started from the street. Look at how I started from the ghetto. They say I will never make it big. Me, I tell them say oh no. Look at me, I started from the street. Look at me, I started from the ghetto. They say I will never make it big. Me, I tell them say oh. Me go on my knees to the cover, dream me I pray. Me telling God everything me I need. Me I tell the God make they bless me still. Yeah. 'Cause if I no get all these people go laugh at me. All these people go use me play. За бид нар Лаксор гээд газар ирсэн байна. Тэгээд автобусаар 4 цаг 3 цаг явж ирсэн. Одоо тэгээ хамгийн эхний үзэж байгаа сүмийн нэр болохоор Карнак гэдэг temple байна. Тэгээ энд 2 цаг гарan байгаа нэг үзье. Явцгаая. За, Карнак Temple гоё юм байна. Үзээд ер нь бол цагаас цаг 30 дотор үзээд дуусчихлаа. Цаг агаар нь бол хамгийн гоё юм байна тий. За, 5 доллараар ийм альчуур авлаа. Өргөн үс будаа юм шүү дээ. Тэг яа тийм. Үгүй, ингэж балаклава болгож уйлгаа юм уу? اوه. Оо. في صابن سيبهم مع بعض. لا لا واحد وده. والله العظيم هبيعها. Гоё хэрэгч. خلاص. ده معايا ده، انت ده معاك دول. Thank you. خلاص. بيعها ربنا يكرمك. It's expensive, brother. How much your price like this one جلابية؟ $3. جلابية جلابية how much? Нэг тал руу ингэж унжуулт юм байна. جلابية how much? This one jalabi. Nice. 50 have good price, good luck. You're the left up. Энэ болчих юм уу? Болцоо. Гоё юм. Аймар гоё. No. Okay. Ийм сүм рүү орж үзэж байна. Get it bouncy, yeah. Get it bouncy, yeah. Get it bouncy, yeah. Get it bouncy, yeah. Fine, fine girls, they be feeling my space. Fine, fine boy, they be looking at me. Flex on them when I'm looking so clean. Naija boy, I be looking so fine. Handsome boy, I be looking so clean. When I come through, they be looking at me. Look so good in my heart and soul. All these pussy niggas wanna flex with me. За, одоо хэдүүлээ ханыг нь очиж хүрж үзье. Амилчих дээ. 4000 жилийн өмнө ийм юмнууд хийж байсан биз дээ. 5000 жилийн өмнө хийсэн гэхэд бол 5000 уу? үнэхээр 5000. гайхамшигтай. Тэгсэн чинь манайх боржуура хийж чадахгүй шүү дээ. Боржуура гаднаас авдаг тий. Йоо, энийг хараа. Энэ минь бол супер юм а ёо. За, манай аялалд нэгдсэн манай эрмүүн найзыг та нар мэдж байгаа х Малайзаар хамт аялсан. Тэгээд юу байна аа? Сэтгэгдэл. За, Египтэд ирсэн сайхан байна. Египт бол ер нь аймар гоё газар байна. Тэгээ эртний олон мянган жилийн түүхтэй газар болохоор цаанаасаа үзэхэд гоё тийм сэтгэл омогшсон сайхан байна. За, тэгээ одоо бол бид нар ингээд сүмүүдийг үзэн явж байна. Одоо энэ болохоор одоо бас нэг дайны бурхны сүм гэсэн шүү. Би тэгж сонссон сая бол. За, тэгээд энд ирсэн байна. Энэ бол тэгэхдээ бол би бодож байна. Хүний гараар хийгдээгүй л гэж бодож байна. Өөр юм алга. Шал өөр юм те, бусад очиж байсан газрууд. Нөө влог үзэж байгаа хүмүүс За, сайн байцгаана уу? Юу вэ? Моро байна. Жилийн дараа уулзж байна. Жилийн дараа уулзж байна. Египтэд Африкт уулзлаа ингээд энэ удаа бид хэд. Анхны удаагийн аялал Африкт. Ер нь аягүй их анхны юмтай цуг явах юм аа. Анхны Олимпиа цуг үзсэн. Тэгсэн. Тэгээд анхны Турк явбалд бас цуг байсан. Одоо ингээд Египтэд ингээд дахиад цуг явж байна. Айгүй гоё юм, дулаахан байна. Гоё юм тий, бас бид хэд бас би нэг их санасан. Их санасан байлаа. Одоо тэгэхээр дөнгөж day нэг үзэх хийх юм байна. Одоо ингээд влогтойгоо хамт байгаарай. Одоо айгүй гоё гоё юмнууд ирж байгаа, ирж байгаа. Маргааш нөгөөдөр, маргааш лөө. Boat. Тийм, маргааш усан онгоцны паритай. Тэгээд маргаашийн усан онгоцны пари дээр уулзъя. Би хоёр сая энэ альчуурыг 5 доллараар авсан. Жоох үнэтэй л авчих шиг боллоо. Энэ альчуур манай Тэмүүл найз альчуур. Valley of the King үзэхээр ирлээ. За, одоо бунхан руугаа орцгооё. All these people go laugh at me. All these people go use me play. May God dey bless me and my family. Yeah. Aye. Хан дээрх нь хартаа гоё юм шиг. Энэ голтын биш үү? Үеийн дараа байна. За манай board party-ийнхэн уулан дээр ирж байна. It's Mike Music. Get it bouncing, get it bouncing, get it bouncing. За дараагийн өдөр эхэлж байна аяллаа. Бичлэг үргэлжилж байна. Тэгээд өчигдөр бид хэд Лаксор руу бүтэн өдрийн trip хийгээд маш гоё гоё юмнууд үзсэн. Тэгээд ирээд амраад одоо ингээд 3 дахь өдрөө яг өмнөх эпизод 1 дээр Анталиагийн далай дээр boat party хийж байсан шигээ одоо бүр улаан тэнгис дээр boat party хийх гээд эхэлсэн байна. Тий, бид хэдийн бусад аяллын компаниас нэг давуу тал нь юм тий. Тий, одоо зүгээр түрээслээ, DJ-тэй. Тийм гоё залуучуудын тийм хөтөлбөртэй. Тэгээд DJ Унагийн сетийг Red Sea дээр. Тэгээд анх удаа Red Sea дээр улаан тэнгис дээр ирсэн байна. Бүр аймар гоё цэнхэр өнгөтэй. Тэгээ манай boat бас аймар гоё юм байна. I'm so bad that I'm cool like I'm. That I'm back on when I hit in your post. Hitting their hoes, I be spinning freakies. That's the pussy nigga when he's hitting on me. Everybody talk, but they coming for me. All these niggas tryna wanna be me, yeah. I'ma let you know this ain't easy, yeah. Every station, every city, everywhere you go. I said, girl, she listen to, she say it's eh. She said, get it bouncing and I love your pose, everything you do me. She say I love your flow, 'cause it's heavy. She like the way I put her on a steady. Say but steady and bad, she be moving. Whoa, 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 yeah. I'm so good that I'm real like I'm. I'm so bad that I'm cool like I'm. That I'm back on when I hitting your post, hitting their hoes, I'm spinning freakies. The pussy nigga when they sitting on me. Everybody talk, but they coming for me. All these niggas tryna wanna be me, yeah. I'ma let you know this ain't easy, yeah. Sound. That I'm real like I'm. I'm so bad that I'm cool like I'm. That I'm back on when I hitting your post. Hitting their hoes, I be spinning freakies. That's the pussy nigga when they sitting on me. Everybody talk, but they coming for me. All these niggas tryna wanna be me, yeah. За өглөөний мэнд. Бид нар өчигдөр замын аяллын нэг өдрийг маш гайхалтай өнгөрүүлээд тэгээ амраад Хургадагийн сүүлийн өдөр. Тэгээ бид нар өнөөдөр 2-оос check out хийгээд хамгийн гол юу Египтийн нийслэл Кайро руу алдарт пирамидыг үзэхээр явах байгаа. За бид нар Хургадагаас хөдлөх чинь. Тэгээ одоо автобус ирээд бид нар бараг 7 цаг Кайро хот руу явна. Хургадад маш гоё 3 хоног өнгөрлөө. Одоо ингээ явах гээд лоббид цуглараа явж байна. За өглөөний мэнд, бид нар Кайро хотод ирээд нэг хоносон байна. Өчигдөр автобусаар бараг 7 8 цаг явж ирээд хоолндоо ороод унтцгаасан. Юмаа бэлдээд гарцгаах чинь. Манай буудлын гадаа ийм байна. Өнөөдөр бид нар пирамид үзнэ штэ. Тэрний талаар бодол. Тийм, пирамид ч угаасаа тэ дэлхийн одоо ертөнцийн долоон гайхамшигын нэг, одоо хамгийн эртний түүхтэй барилга, дэлхийн ертөнцийн өмнөх түүний соёл иргэншлийн үлдэгдэл гэж боддог. Одоо пирамид үзэж байхдаа үнэхээр одоо мэдээж Египт эртний гол зорилго тэрийг үзэхийн тулд одоо өнөөдөр явах байхдаа аймар гоё догдолж байна. Яагаад гэхээр пирамид чинь бол бидний харж байгаагүй, үзэж байгаагүй асар том бишрмээр, сүрдмээр тийм том байгууламж учраас одоо тэрийг үзнэ гэдэг бол үнэхээр гоё санагдаж байна. Сайхан амарсан уу? Кайрод ирсэн эхний өглөө. Бидний хамгийн exciting өдөр. Тийм. Энэ бас аягүй гоё буудал. Гоё өглөөний цайтай юм байна тий. Тийм ээ. Сайхан амарсан уу? Ёстой гоё амарлаа. За, пирамид руу хэдэн минут явах одоо? Пирамид руу одоо нэг 30 орчим минут явах юм уу? Look at how I started from the street. Look at how I started from the ghetto. They say I will never make it big. Me, I tell them say I will know. Look at me, I started from the street. Look at me, I started from the ghetto. They say I will never make it big. Me, I tell them say oh. Me go down my knees to the cover, tree, me I pray. Me telling God everything me I need. Me I tell the God make they bless me still. Yeah. 'Cause if I no get all these people. Өө, бодсоноос том юм биш үү? Тийм байна, аймар том юм байна. За, бид нар музейгээсээ гараад яг одоо пирамидын доор ирсэн байна. Гэхдээ эхлээд бид нар пирамидын дотогшоо ордог музей рүү ирэх гэж байна. Тэгээд энэ музей нь болохоор аягүй давчуу. Давчуу юмнаас айдаг, клаустрофобиатай хүмүүс ороход эвгүй гэж сануулсан. Би айдаг. Гэхдээ орох гэж байна. Тэгээд ийм гоё газар, гайхамшигтай газар ирчээд дотогшоо орохгүй болвол алдас болно. Тэгээд манай бүгдээрээ жоохон айдастай. 30 орчим доллар байдаг гэсэн тий. За, орох уу? Яна! Айж гин үү? Оо, айж байна. Давчуу зайнаас айдаг. Аймар давчуу жижигэн гэсэн. Би айдаггүй. Би ер нь их одоо айхаа байцсан. Өмнөх аяллууд дээр их аймар айгаад байдаг гэсэн, одоо байсан. Нүүр хагарсан. Гоё юм. Ер нь аль сүнс мэдэрдэг. Мэдэрдэг хүмүүс орж хэрэггүй гэж ярьдаг юм лээ. Та тэгэхдээ айхгүй нүү? Айхгүй. За. Дэлхийн долоон гайхамшигын нэг пирамид. Ее. Чи орох гэж байна уу? Тий, орно шүү дээ. Яна. Энэ бас том жижигээс шалтгаалаад бас орох орохгүйгаа шийдэж болол тийм болд юм байна. Би ийшээ яг орохыг маш олон жил хүсэж байсан. Заавал орно. Хөөрхөн юм бэ. Яна. Пирамидэд одоо анх удаа хүрч үзэж байна. Пирамидэнд анх удаа хүрч үзлээ. Вау. هنا 12 ولا 10. Don't use your camera. Okay. Чи нэлээн давчуулаад зогсож шүү. Бэби, бэби явж чадж гинөө? За, мол руу ямар байна? Би бүр яг сүлжээний бөгсөн дээр. Оксижен дутагдаж байна. Оксижен бонцгоо. Яг кантид байгаа юм шиг шааж байна. Анда Монголын баарнууд ерөнхийдөө иймэрхүү байж шүү дээ. Уур амьсгал агаар магаар нь. Аймар бөхчм юм байна. Аймар бөхчм байна. Олон янзын үнэртэй гадаад хүмүүс сая зүрхэд бас л чанга байна шүү дээ. Урд оочир үссэн үү? Аа, урд оочир үссэн. За, урт хоноглоор явсаар байгаад ингээ гараад ирлээ. За, тэгээд орж буух нь нэг талаараа буух юм тий. Энд бол давчдах тийм айдастай хүмүүс бол аймар эвгүй юм байна. Уунаасаа тэгээд замынхаа талаас давчдаад буцсан. Би сая уг нь мөнгө төлөө тикетээ аваад ороод чатаар явж байгаа шууд содон болоо гараад ирсэн. Би бол дотор байж чадахгүй. Урт алхаж байгаад ийм хана байна. Тэгээд цаашаагаа бас мөлхөж ордог юм байна. За, бид нар эцсийн цэг дээрээ хүрээд ирлээ. Одоо бууж байна. Одоо аймар давчуугаар явж байна. Галуун цуваагаар доош явж шин. Ирмэнэ. Яа. Наашаа. Ирмэн бараг босоогоор яваад байна. Анд их сурцтай бүр босоогоор яваад байгаа юм. Мань бүр их үхэлдээд байгаа чи анд бүр нуруу тэнгэр шааж инээгүй юм аа. Энийг хөр хөлс тусаад байна даа. Ир хүн хөшөө. Ир төлөвлөдөг шүү. За, энэ дэлхийд агаар гэдэг юм үнэхэр чухал юм байна гэдгийг л мэдэрлээ. Look at how I started from the street. Look where I started from the ghetto. They say I will never make it big. Me, I tell them say oh no. Look at me, I started from the street. Look at me, I started from the ghetto. They say I will never make it big. Me, I tell them say oh. Me go down my knees to the cover, dream me I pray. Me telling God everything me I need. Me I tell the God make they bless me still. Yeah. 'Cause if I no get all these people who go laugh at me, all these people go use me play. За, аялал үргэлжилсээр тэгээ түрүү бид нар пирамидын доторх музей рүү орчоо гарч ирчээд эргэн тойронд нь бас зураг мураг авахуулаад тойрж явсан. Ер нь бол явганаар тойроод пирамидаа тойрж ингээ спот олно гэвэл аймар хол юм байна. Энэ бол автобусаар Тэгээ манайх автобустай болохоор үнэ амар тий. Тэгээд яг одоо бид нар Сфинкс дээр ирсэн байна. За, Сфинкс маань ер нь бол энэ пирамидынхаа одоо хамгаалагч буюу guardian гэж явдаг. Тийм, мууран биетэй. Мууран биетэй хүнэн толгойтой. Тийм. Гэх юм уу? Аха. Тэгээд одоо дөнгөж Сфинкс дээр ирсэн байна. Энэ хавиар бас явж үзэх гээд байж байна. Тэгээд жоохон салхитай байна. Гэхдээ бүр нэг сонин кино дотор ороод ирчих юм санагдаад аймар гоё байна. Тийм байна. Нэг тэгэхдээ аймар халуун биш байна тий. Тийм, пирамид дотор л аймар халуун юм байна. Бүлцнээр бол зүгээр яг нэг Монголын зун шиг сэрүүхэн юм байна. Тийм, тэгээд энэ тэнд явж байхад янз бүрийн хүмүүс ирээл алчуур авах уу, оосор авах уу, янз бүрийн юм авах уу гэж аягүй их ингэж төвөг уддаг. Энийг үнэгүй ав, эсвэл 1 доллараар ав гээд авангуут за тэгээд 2.30 доллар буцааж өг гээд нэхээс болчихдог. Тийм ээ, морьтой зураг авахуулах юм бол мөнгө нэхдэг. Тэгэхээр ийм аюулгүй юм групптэй явсан аягүй зүгээр байгаа байхгүй тий. За, бид нар сүүлийн өдрөө одоо Хан Эли гээд нэг маркет дээр ирсэн байна. Old City дундаа байдаг. Бүх юм зардаг юм байна. Аймар цөөхөн үнэтэй яг юу вэ шүү дээ. Me I no fit talk am. Me I no fit yarn am. Yeah. Damn, it's my eyes don't see. Me I no fit talk am. Me I no fit yarn am. Yeah. They say money na vanity upon vanity. If you know to get in a calamity, brother, this life na spirituality. Yeah. They say money na vanity upon vanity. If you know to get in a calamity, brother, this life na spirituality. Yeah. Aye, aye, aye. Nobody fi be somebody. Somebody fi be nobody. Never look down or no. Aye, aye, aye. Nobody fi be somebody. Somebody fi be nobody. Never look down on nobody. Me I make cash on the low, on the low. Me I wanna turn up on the low, on the low. Me I wanna get to the dough, the dough. Me I wanna shine on the low, on the low. Me I wanna turn up on the low, on the low. Me I wanna shine on the low, on the low. Me I wanna get to the dough, get the dough. Me I wanna turn up on the low, on the low. Na, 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 na. Пирамидын сэтгэгдэл хэр вэ? Маш гоё байна. Үгээр хэлж одоо үзгээр бичиж үгүй гэж ярьдаг шиг. Аягүй олон жил төсөөлж исэн юм яг зүйлээ одоо биелүүлж байгаа болохоор. Аягүй гоё. Тэгээ хоёр дахь удаага ирлээ. Өчигдөр бид нар ирж пирамид дээр ирж энэгээр зураг авч тэгээ дотор нь орсон, аягүй гоё тийм нэрэн дотор нь орж бас нэг мунхаг үзсэн. Сонирхолтой байсан, яг орж үзье гэж бодож байсан газар дараа бас Sphinx үзсэн. Тэгээ өнөөдөр бид энэ өдрийн хоолоо идээд бас ингээд яг тийм гоё view тэй газар байж байна. Тэгээ өнөөдөр бас одоо Нил мөрөн дээгүүр аяллаар явах гэж байна зайвтай. Сайн уу залуу. Хамт аялж байгаад баярлалаа. Баярлалаа. Пирамид дээр ирсэн сэтгэл эсвэл ерөнхий Египтийн сэтгэлээ хуваалцаач. Ерөнхий аяллын сэтгэлдээ базаад хуваалцчих. Наач гоё гоё. Египтэд очиж үзвэл гоё юм байна даа гэж бодож исэн болохоос биш яг ингээд ойрын хугацааны төлөвлөгөөнд ер нь бол байгаагүй. Тэгээд ер нь бол яаж явах гэдэг талаар ямар ч мэдээлэл байхгүй болохоор төлөвлөөгүй байсан. Тэгээ гэнэт яг энэ аялал гарч ирээд тэгээд санал тавиад тэгээд ер нь хамт явж байгаадаа маш их баяртай байгаа. Тэгээд энэ аяллын нэг хэсэг болсон нь ер нь бол үнэхээр гоё байна. Тэгээд хэзээ ч мартагдахааргүй амьдралдаа бүр аймар гоё дурсамжийг бүтээж явж байна. Тэгээд Египтэд ирээд угаасаа хамгийн үзэх ёстой юм нь пирамид. Тэгээд пирамидыг яг анх ингээ харсан чинь бүр үнэхээр аймар сүрдмээр санагдсан. Тэгээд дотор нь орж үзсэн чинь маш юм давчуу, тэгээд юм нарийнхан жоохон эвгүй юм билээ. Тэгээд хэрвээ тийм хөгжим давчуу орчноос айдаг хүмүүс байх юм бол ер нь нэлээн эвгүйрч магадгүй юм шиг санагдсан. Тэгээд цөөхүүлхнээ явснаас илүү олуулаа явах нь ер нь бол аягүй зүгээр санагдчихээн. Тэгээд илүү аюулгүй. Тэгээд дээрэс нь хөгжилтэй байхыг хүсвэл та бүхэн яг олуулаа аялаарай гэж уриалмаар байна. Ер нь бол заавал ирж үзэх ёстой газрын нэг байна. Баярлалаа. Hi. Hi. За, пирамид дээр ирсэн сэтгэлээ хуваалцаач. За, энэ пирамид дээр ирэх нь яг миний нэг гоё мөрөөдөл байсан. Тэгээд мөрөөдлөө биелүүлээд пирамид дээр ирсэндээ маш их баяртай байна. Хамт аялж байгаа хүмүүс маань бас маш гоё юм багаараа явж байгаа. Маш гоё явж байгаа. Тэгээд пирамид болохоор дэлхийн гайхамшигын нэг учраас ер нь бол гоё заавалчгүй аялах орныхоо нэг нь болвол гоё санагддаг. Тэгээд бас пирамид маш эртний ийм хүний гараар бүтсэн гоё бүтээл учраас маш гоё энергитэй, ялангуяа эмэгтэй хүнд ийм Клеопатрагийн ийм энергийг авч байгаа юм шиг аюу гоё мэдрэмж авсан. Тэгээ Египт орон бас үзэж харах зүйл маш их ихтэй, сонирхолтой, бас бусад орноос шал өөр өөр ертөнцөд ирсэн юм шиг тийм өөр маш сонирхолтой соёлтой, сонирхолтой бүтэцтэй, байгалийн бүтэц эдэр нь бол гайхалтай санагдаж байгаа. Азиас шал өөр, Европоос шал өөр, маш тийм гайхалтай санагдаж байгаа. Тэгэхээр маш юм өвөрмөц гайхамшигтай оронд аялж байгаадаа маш их баяртай байна. Хамт аялсанд баярлалаа. Баярлалаа. Тэгээд бас Унатайгаа аялж байгаадаа баяртай байна. Бид нар бас special яг гоё гоё улаан тэнгис дээр гоё усан онгоцтой party хийж байгаа. Маш гоё гоё газруудыг сонгож аялж байгаа учраас маш гоё аялал бол. Me, I wanna shine on the low, on the low. Me, I wanna turn up on the low, on the low. Me, I wanna shine on the low, on the low. Me, I wanna get to the dough, get the dough. Me, I wanna turn up on the low, on the low. Damn, wetin my eyes don see. Me, I no fit talk am. Me, I no fit yarn am. Yeah. Damn, wetin my eyes don see. Me, I no fit talk am. Me, I no fit yarn am. Yeah. They say money na vanity upon vanity. If you know to get in a calamity. Яна явлаа. Үйлээр би одоо буцаад ороод унтлаа. Манай хоёрын нислэг бүр өдөр Орой 6 цагаас. Оо, орой илүү. Одоо тэгээд баяртай юм л дээ хоёр нэстэ. Тэгээд Парис Монгол. Somebody fit be nobody. Never look down on nobody. Me, I no crush on the low, on the low. Me, I wanna turn up on the low, on the low. Me, I wanna get to the dough, eh, eh. Me, I wanna shine on the low, on the low. Me, I wanna turn up on the low, on the low. Me I wanna try Me I wanna get to you. Me I wanna turn up on the low. Ирмээ халдаач танихгүй гэж. Crystal Sound. Хашаа мэрэ. Brother, this life na spirituality. Yeah. They say money na vanity upon vanity. If you know to get in a calamity. Brother, this life na spirituality. Yeah. Aye, aye, aye. Nobody fi be somebody. Somebody fi be nobody. Never look down or no. Aye, aye, aye. Nobody fi be somebody. Landed in UP. Явсан шүү. Буруу явж ингэж хөдлөх гэсэн чинь. Энд Ирсний отлого учир гарч. Рамадан эхэлсэн. Тэгээ fasting нь эхэлсэн хамаг газрууд нь эрт хаагаад бар мар пив мив зарах болсон. Тэгээ бид нарт зөндөө байна. Оргил ах олж өгсөн юм. Одоо наадахны чи мөнгийг нэг хийж таа. You know Japanese? Japanese restaurant. Food. Ramyun. No, we don't have Japanese. Oh, 진짜. Ramyun. Давчуу зайнаас Аймар давчуу жижигэн гэсэн.